Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх нарзан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овжин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармаасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. Үй, битгий нанаа хүрээрэй, аюултай шүү. Йой, цочлоо штэ. Та дөрвөн маань түр цаашаа байж за. Ах нь дуусгачаад дуудъя. За, арвааха. Арваа ах дандаа л бид нарыг ингэ тэг гэж ах юм. Унт бас ид гээд л бүгдийг нь л зааж ах юм. Би сая бүр ямар аймаар цочвоо. <laughs> Мөнхөө тайвшир даа. Бид нар өөрсдөөсөө ах эгч хүмүүсийн үгсийг сонсож байх хэрэгтэй шүү дээ. Тэр хүмүүс бидний төлөө л хэлж байгаа. Сая гэхэд аюултай байсан болохоор тэг ч сүртэй хэлсэн байх. Мэдэхгүй. Би өөрийнхөөрөө л баймаар байна. <laughs> Бид нар цаг нь ирэхээр угаасаа л том болно шүү дээ. За, ах нь та нартай амласан ёсоороо гадаад үлгэрээр аялдаг төхөөрөмжөө бэлдчихлээ. Та нарыг ямар үлгэрээр аялуулахаа ч мэдчихсэн. <laughs> Ямар гоё юм бэ? Бид нар тэгэхээр тэнд гадаад хэлээр ярина гэсэн үг үү? Үгүй дээ. Та нар монголоороо ярихад ойлгох болно. Гэнэт нэг сонин үлгэрээр аялмааргүй ч юм шиг санагдаад явчлаа. <laughs> Их гоё үлгэр байгаа юмсан. Уг нь энэ үлгэрээр аялвал их зүйл сурна даа. За аялахаас дөө. Орос ардын үлгэр Өнхрүүш. Эрдээ урдын цагт эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Өвгөн нь нэг өдөр эмгээн Өнхрүүш боов хийгээч гэхэд эмгэн нь гурил байхгүй юугаар хийх билээ дээ гэжээ. Өвгөн нь эмгэн минь, авдрын ёроолыг шавхвал атга гурил гарна. Савны ёроолыг шавхвал шанага гурил гарна гэжээ. Эмгэн нь авдрынхаа ёроолоос атга гурил, савныхаа ёроолоос шанага гурил олоод өрөмтэй сүүгээр зуурч өнхрүүлж элдэж хийгээд өтгөн тосонд гарч өнхрүүш боов хийгээд хөргөөх гэж цонхон дээр тавьжээ. Гэтэл өнхрүүш боов гэнэтхэн хөдлөөд цонхны тавцан дээрээс үсрээд зугтжээ. <laughs> Өнхрүүш нь өнхрөөд байдаг болохоор өнхрүүш гэдэг нэртэй болсон юм байх даа. Бас л сахилгагүй юм шиг байна шүү. <laughs> Өө нээрээ Мөнхөө. Сая арваа ахынд байхад чиний ярьсан зүйлтэй бол би санал нийлсэн шүү. Нээрээ бид нар яагаад байнга гоё юм идэж унталгүй шөнөжингөө тоглож болдгүй юм те? Харин тийм ээ. Бүр сонин санагдаад ах юм. Ер нь би чинь том болж байгаа шүү дээ. Том хүмүүсийн үүрэг нь та нарыг аюулгүй орчинд амьдруулж хамгаалах байдаг байхгүй юу? Байзаарай. Нэг чимээ сонсогдоод ах юм. Авдрын ёроолоос авсан, атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан, шанага гурилаар хийсэн, өрөмтэй сүүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан. Дэлдэн туулай чамаас дэгдэж зайлж чадна даа. Сая чи дуулсан уу? Ямар хөөрхөн дуу байсан бэ сая? Би биш ээ. Сая харин бөөрөнхий Өнхрүүш дуулж байгаад л явлаа. Саяных тэгвэл үлгэрийн гол баатар байсан байх шүү дээ. Хэдүүлээ хоцорчихсон байна. Хойноос нь явцгаая. Яана, хэдүүлээ Өнхрүүшийг гүйцэх юм болов уу? Сая чоно баавгайтай таарад түрүүний дуугаа дуулж өгөөд явсан байна. Харин тийм байна. Хэдүүлээ замаа товчилчвал таарахгүй бол бас хэцүү юм даа. Харин хурдхан очиод яагаад сахилгагүйтээд яваад байгааг нь асуугаад яагаад ингэж болохгүйг нүг нь заагаад өгөх юмсан. Бид нар арай хурдан гүйхгүй бол гүйцэхгүй байна. Басраа, хэдүүлээ нисье. Тэр мөн байх шиг байна. Тийм байна. За, сахилгагүй Өнхрүүшхэн минь ээ. Харих цаг болсон байна даа. Чамайг аюулгүй газар хүргэж өгье. <laughs> Аюулгүй газрыг чамаар ч хийлүүлэхгүй. Би өөрийнхөө чадлаар бүгдийг хийж чадна. За мэдөө. Би чиний сайн сайхны төлөө л хэлж байна. Хэдийгээр чи өөрийгөө аваад явж чадах боловч энэ ой гэдэг чинь их аюултай шүү дээ. Хм? Чи ер нь улаан малгайт гээд үлгэр мэдэх үү? Аймар юм болдог ээ. Чи яг манай өвөө шиг сонсогдож байна. Яахаараа би та нарын үгэнд орох ёстой юм? Өнхрүүшээ. Энэ бүгдийг чиний л төлөө хэлж байгаа шүү дээ. Чи сайн бодоод үз дээ. <laughs> За, тэгвэл танд би өөрийнхөө дууг дуулж өгье. Авдрын ёроолоос авсан, адаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан, шанага гурилаар хийсэн. Хм. Эд нарыг ч энэ аргаар саатуулахгүй юм байна даа. За, тэгвэл Авдрын ёроолоос авсан, адаг гурилаар хийсэн, савны ёроолоос авсан, шанага гурилаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосон чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зугтаасан. Үгүй, Өнхрүүш явцсан байж тээ. Хм? Үгүй, ямар сонин хүний үг ойлгодгүй юм бэ? Өөрийнх нь төлөө хэлээд байхад. Харин тий. Шал сонин санагчлаа. Бүр нэг боловсроогүй. Юм ойлгохгүй. Сайн байна уу, Өнхрүүшхэн минь? Чи ямар хөөрхөн шаргал юм бэ? Үнэгүй. Би танд нэг сайхан дуу дуулж өгөх үү? Тэгэлтээ. Би дуртай сонсъё. Миний хэлсэн үгийг бүр үг гэж сонсохгүй байлээ шүү. Хоёулаа буруу тайлбарлаад байгаа юм болов уу? Яаж ярилцах ёстой юм бол оо? Маргаангүй бултаж амжсан зайлт үнэг чамаас зугтаж ас амжина даа. <laughs> Ямар сайхан дуулдаг юм бэ? Даанч эгчийнх нь чих их муу сонсдог юм. Өнхрүүшхэн минь, чи хоншоор дээр минь гараад дуулаад өгөөч. Тэгэлгүй яах вэ? Өнхрүүшээ! Та яг Өнхрүүшийг маань сая идэх гэж байна штэ. Өдрийн хоолноос минь салгана гэнэ. Яана, чи сая яг бүр баларх гэж байна штэ. Ганцаараа ой модон дотор явах үнэхээр аюултай гэж би чамд хэлсэн биз дээ. Хэрвээ чамд ямар нэгэн юм болсон бол өвөө эмээ хоёрт ямар байх байсан бол оо? Ийм хөөрхөн идэвхтэй Өнхрүүшнээс сална гэдэг чинь хичнээн хэцүү гэж бодно. Хүүхдүүд бид том хүмүүс бидний төлөө хэлж байгаа үгийг үл тоож зөрүүдлэхээс өмнө яагаад эдгээр зүйлсийг хэлдэг вэ гэдгийг бодож үзэх хэрэгтэй шүү дээ. Хэдий бид өөрсдийн гэсэн үзэл бодлоо бэхжүүлэх ёстой боловч ахмадуудаа хүндлэх мөн өргөн тэтгэхийг мартаж болохгүй. Яг тийм. Ёстой сайхан хэллээ. Уучлаарай. Би дахиж зөрүүдлэхгүй. Зөрүүдлэхээс өмнө ямар зүйл хэлж байгааг нь ойлгохыг хичээж явах болно. За хүүхдүүд ээ, сайхан аялж их зүйл сурав уу? Үнэхээр гоё үлгэр байлаа. Арваа ахаа, та намайг уучлаарай. Би зөрүүдэлж муухай ааш гаргасан байна. Би энэ үлгэрээс их зүйлийг сурсан. <laughs> Мөнх маань их ухаалаг, юмыг хурдан ойлгодог мундаг хүүхэд шүү. Ахан дүүдээ гомдоогүй. Өнөөрөө сонсноос дараагийн үлгэр бүр ямар үлгэр байгаа гэж бодож байна? Ямар үлгэр вэ, Арваа ахаа? Нөгөө чихэр жимстэй байшинтай гадаад үлгэр чинь байгаа гэж бод доо. Yes! Ямар гоё юм бэ? Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна.